Улаан болон Эшторг таны өмнө уруугаа харсан байдалтай байг харж байцээ. Яагаад гэвэл энд буруу ойлголт байна. Өөрөөр хэлбэл Зода самбуу буруу ойлголт байна. Алдаа хуйланд биш, чамд бас надад байна гэдэг буруу ойлголтоос болоод тэрээр нийгэмд гэрэлгээг биш харин харанхуй дүгээгээд буйачээ. Харин одоо энэ ойлголтоо давшруулъя. Алдаа үнэхээр хаанаа байна вэ? Хуйландаа юу? Аль эсвэл хуулийг сахигч бид бүгд төв? Сайн бацхан үйлчлээ. Үндсэн хуулийн дугуйлыг хэмэх онлайн сургалт таны өмнө үүдэнэгээд байна. Үндсэн хуулийн заалт нэг бүрийг задлан тайлбарлах эрх зүйч багш бат ялгалтын хичээлд анхаарал хандуулна. Хичээл гэдэг бол хин нэгэд авах гээд байгаа биш. Ойлголтоо нэгтгэх гээд байгаа. Хүчээ нэгтгэх гээд байгаа. Нэг гал гарсан сайхан мэтгэлцээнүүд гаргах нь вэ шүү дээ. Мэтгэлцээ гэдэг нь хин нэгнийгээ заавал давж гарах эсвэл ялах эсвэл хин энэ мэтгэлцээнээр ялагдсанараа ялагдчихлаа гэж гомдож гутрах зүйл огт байхгүй шүү дээ. Төмөн одын тусын тул хувийн гомдлыг аргашин тавиад мэтгэлцээ. Хүн өнөөдөр Монгол улсад хүн өөрийгөө хамгаалах ганцхан арга байдаг. Энэ бол ерөөсөө төрийн байгууллага албан тушаалтнд өргөл холбоо гаргаж шийдвэрлэх. Түүнээс биш өөрөө өөрийнхөө эрхийг хамгаалж байна гэдэг ямар нэгэн тийм үйлдэл хийх бол боломжгүй шалтгаанууд байдаг шүү дээ. Энэ одоо бид нар яг энэ цагдаагийн албаг шударгаар ажилласаад гэж үгсгэж өөр арга байх болохгүй. Аавын хөөг цагтаа болгон хуульчилж, амин хувийн хэрэгтэй бороохоо болгон ашиглах ийм булхай хуулийг сахин дээдлээд, тийм булай хүмүүст өргөдөл сарвайснаар та өөрийгөө гэм талталгаас хамгаалж чадах уу? Алдаа хуулийн дамбуйн ийм тодорхой болсон энэ тохиолдолд хувь заяагаан алдаатай хуулинд цаашаа даатгах аргагүй. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн дагуу хувьсгал хийж таарахгүй нэ. Гурлын гишүүд ямар хууль баталчих бол бидний эсрэг хууль баталчих үү гэдэг бид нар ажилтулцсан байна. А одоо цагдаа прокурор шүүхэн болсон эдгээр нэмэргүй мөнгөтэй үнэл үйлчлэдэг гэдэг бид нар амжилт хэрэг авахул гэдэг юм итгэсэн байна тийм. Тэгэхээр одоо бид нар хинд итгэж одоо энэ хувь тавилтанда даатахгүй гэдэг хамгийн чухал хариуцлагатай сонголт их цаг үед амжирч байгаагаараа бидний энэ нөгөө өнөөдөр ингэж мэдлэгээ нэгтгэж байгаа энэ нэгдлийн хамгийн чухал ач холбогдол нь оршоод байгаа байхгүй. Тэгэхээр Монголын ард түмний маш их хүсэмжлэх хувьсгал нь улсын хурлаас батлан гаргадаг хуулиас гадуур хийгдэж таархна. Парламентын танхим нь Монголын ард түмний эсрэг хууль баталдаг гэмтээ бас гүйцэтгэх шүүх засаглал нь хуулийг гуйл болгон ажиллаж санаан зоргоороо гуйвалдаг сурцтай. Ийм булхай засаглалын гартаан барих мод нь цагдаа юм бол цагдаа яаж ард түмний аврал байж таарах вэ? Хинд итгэж одоо бид нар өөрсдөө удирдуулах вэ гэдэг асуудал багхгүй. Хинд итгэх вэ? Яаж итгэх вэ? Одоо өнөөдрийн хичээлийн хамгийн эхний дүгнэлт ийм байх нь шүү дээ. Миний цагдаа намайг хамгаална гэж итгэсэн ард түмнийг төрийн цагдаа нь хамгаалах бус харин эрүүтэн шүүж залхаан цэрлүүлдгийн учир ийм хөв тодорлоо. Асуудал чамд бас надад биш. Харин хуйланд буйжээ. Хууль тогтоогчид ас жаргалын алдаатай схем зурснаас болоод үндсэн хуулийн дагуу ажилласан тур засаг Монгол орныг оронгоор нь хөмөрч Монгол улсыг мөхлийн ирмэгт авч ирсэн байна. Одоо энэ үндсэн хууль гэдэг чинь бол энэ Монгол улсын энэ ас жаргалын үйлдвэрийн яг нь схем зураг нь байна шүү дээ. Эхлээд бид нар яг нь манай энэ үйлдвэр 92 оноос хойш ажиллаж эхэлсэн гэж үзэх нь шүү дээ. Улсын хурл бол үгэн дээр ажилладаг. За үг хэлхийн хажуугаар энэ нөхцөд чи яд юм. Төсөв мөнгө баталдаг. Нэг осондоо үг та хоёрыг хуульчилдаг гэсэн үг байна шүү дээ. За тэгвэл засгийн газар яд юм. Үйлдэл хийдэг. Үйлдэлхийн гэдэг маань яг нь мөнгийг зарцуулдаг, үрдэг гэсэн үг байна шүү дээ. Тэгээ одоо хэдүүлээ энийг л аюулсан ойлгочих юм бол манай улсын хурлын гишүүд яг засгийн газрын гишүүн болох гэдэг юм бэ гэхлээр ерөөсөө энэ
мөнгө үрх үрдэг үрх одоо мөнгө зарцуулдаг их мэдлэлт очиж байгаа нөгөө нэг худалдаж авч байгаа барааны үн одоо бодит үн хоёрын дөрөвнөөс нь ашиг олж хувьдаа ашиг олох гэсэн ийм зорилготой очдог байгаа байхгүй юу? Ийм тохиолдолд бид улсаа яаж аврах вэ? Үг тоог санаан зоргоороо хуульчилж Монголын баялагыг гарын салаагаар урсгадаг энэ гажиг тогтолцоо цаашдаа ч амь бөхтөө оршсоор байвал Монгол юу болох вэ? Алтан ургийн язгууртнууд үндэсний сэхэтнүүдийг хядан устгах замаар орж ирсэн бурангүй хуйлаас болоод Монгол улс минь харах нүдэн дээр мөхөн устж буй атал ахаад тэр бусрамг хуулийн дагуу хувьсгалчид тэмцээд амжилтад хүрэх үү? Ялаад хэч шууч дуурахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Байна уу? Өрдийн хүчирхэг уйхан хайлган Монгол яг л байснараа байна. Харин тэднийг зохицуулдаг хуйланд алдаа байна. Тэр хуйл ямар нэг байдлаар дүрм томьёолохгүйгээр харилцаа ганханасаа ойлгочих тий. Гэхдээ ерөөхдөө уг нь бүр амар санагддаг юм нь болохоор амар санагддаг юм нь болохоор яг угаасаа тэр нөгөө нэг энэ ёсоол бас хэцүү бас яг ингээд төлшөрч хэцүү. Гэтэ яг дээр үеийн бүр юмнууд айгүй амар байсан юм шиг санагддээ шүү. Яг үнэ. Тэр нь хууль ямар нэг байдлаар дүрм томьёолохгүйгээр харилцаа ганханасаа ойлгочих тий. Дүрм өгчхөөр тоглоом бий болдог шүү дээ тий. Тэгэл өрсөлдөөн тэр дүрмээс шалтгаалж бий болдог тий. Дүрм өгчөнгөө харилцаан донд хаалт болоод байгаа гэж ялгаж байна тий. Яг үнэ. Хүний амьдралд хууль дүрм нэртэй хөндлөнгийн зохицуулалт хэрэггүй. Хүн хуулийг биш, хүн хүнээн дэдлэх цагт хүчирхийлэл гэмт хэрэг гарах үндэслэл үгүй. Өөрийг нь ингэж хүндэлж дэдэлдэг хүнд муу юм хийж чадах уу? Үүн дээр ч мөн инэрэлттэй санал нэг байна. Тэгэхээр одоо лодай самбуу сэтгүүлж та улаан балан бариад энэ үгийг зас. Тэгээд ингэж хүч. Харин одоо улаан микрофоноо бариад эх оромчдыг алдаршуул. Ингэж л Монголын нийгэмд харанхуйг түгэж байсан алдааган сэтгүүлч та бүхэн залруулна. Хэрвээ энэ чиглэлийн бүтээл танай урын санд үгүй бол манай өвөгдөн хөв байгуулгад хандаарай. Монголынхаа төлөө мэтрэшгүй тэмцэгч энэ цагийн баатруудын бахархам түүх манай урын санд мянган мянган араан бий. Бид Монгол үндэстэн гэдэг юм байна. Бид дэлхийд бараг 85 байтугай 100 хэдэн саяараа байна. Бид нар одоо дэлхийд ялнаа. Бид нар өнөөдөр дэлхийг оюун ухаанаар дайтах цаг болсон. Довтлон ирэх цэргийн армийг хориглон зогсоож болдог. Харин цаг нэрсэн үзэл санааг хорж болдоггүй гэдэг. Дэлхийг тохинуулахар үндэсэн Монгол эрсийг хориглох хүчин өдгөө ертөнцид үгүй. Одоо бид нар бол одоо цаг болцсон байна. Бизнес. Өндөө цаг болцсон гэж. Одоо бид хийхгүй бол өөр хинч хийх. Бид нар ирсэн шүү. Бид нар байгаа шүү. Хуучид бүгд мэдж байгаа тий. Өнөөдөр бидний сэтгэлийн гаслан гарчлаа. Одоо асуудал арга. Одоо зүгээр дивсэ. Дивсэ. За, Монгол ус мандам одоо. Довтлон ирэх цэргийн армийг хориглон зогсоож болдог. Харин цаг нэрсэн үзэл санааг хорж болдоггүй гэдэг. Дэлхийг тохинуулахар үндэсэн Монгол эрсийг хориглох хүчин өдгөө ертөнцид үгүй. Тэгэхээр одоо лодай самбуу сэтгүүлж та улаан балан бариад энэ үгийг зас. Тэгээд ингэж хүч. Харин одоо улаан микрофоноо бариад эх оромчдыг алдаршуул.
ингэж л Монголын нийгэмд харанхуйг түгэж байсан алдаагаан сэтгүүлч та бүхэн залруулсан. Их хурл тарж таарна, энэ засаг нурж таарна. Тэгээ араас нь ардын хурлыг уралдуулах гэдэг. Энэ чинь энэний араас гарч ирэх зүйл байхгүй. Тэгэхээр зэрэг одоо хүмүүс ардын хурлыг уралдуулах гэж хэдэн жил хөдөлгөдөд болохгүй байгаа бол одоо энийг болох шатарал заавалчгүй байх гэдэг. Ягаад гэвэл түрүүчийн юм нурааж ич дараачийн юм гарч ирэх гэдэг. Тийм учраас эхлэл суурийг бид нар судалгааны баг манайх тавих хэрэгтэй юм байна те. Ягаад гэвэл бид нар үндслэлийн судалж байгаа судалгаатай няцалт өг. Ийм ажлыг хийх гээд ингээд эхлэлийн тавиа сууж ишүүдээ оруулла тэ. Тэгэхээр зэрэг энэ дээр яаж ийм өгөхлөр зэрэг бид нар бол судалгааны баг тэ. А одонгоо маань өөрө мэдээллийн баг. Судалгаа мэдээлэл хоёр чи өөрө уялдаатай ажиллах хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр судалгааны баг мэдээллийн баг хоёр чин уялдахын тулд нэг бас хамтарч ажиллах хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэд энэ судалгаатай мэдээллийг ард түмэнд өгнө гэсэн үг нь хамтдаа ажиллаханаас гарах үр дүн. May 12 сарын 28-ны шөнө унтаад босход маргааш өглөөний наран мандахтай зэрэгцээд манжийн төрөнөж богдын төр мандсан тэр дүүх энэ утаад ч мөн давтагдах бололтой. Учир нь тусгаар Монгол улс байгуулагдсан олон өргөгсний он тооллыг тоолж эхэлсэн тэр цагаас хойш 109 дэх жилдээ дахиад төрийн эргэлт хийгдэх тохироо нөхцөл дараах байдлаар бүрджээ. Нэгдсэн үндэсний байгууллагад уриалга хүргэх тухай агуу их эзэн Чингис хааны өлгийн нутгаас та бүхний амар мэндийг эрен мэдчилье. Миний зүгээс цаашид дэлхийн улс орнуудын ив найрамдал, үндэсний ус соёлыг хадгалах, түгээн дэлгэрүүлэх, тэдгээрийн аюулгүй байдлыг сахин хамгаалах тал дээр танай байгууллагатай хамтран ажиллахад хизээд бэлэн гэдгээ илэрхийлэн энэхүү уриалгаа хүргүүлж байгааг хүлээн авнау. Их дэлхийн ив нэгдлийг мөнх хөх тэнгэр ивээх болтугай. Миний нэгдлийн төр хорооны дараа за Эрдэнэ баяр маань хөрөлцөн ирсэн байгаа. Үнэхээр сайхан тогтолцоогоо бүх юмаа ингээд гис яг ажлаа хийгээд чадаад аваа гэдэг байсан. Төртөө хэлсэн бол бид нэг айтлах нь гэртээ карантинда сайхан ингээд хэрэгдэлдэл өөрөө ирээдүйдээ хамгаалаад үр хөвгтэй хамгаалаад хань ижлээ халамсаад ингээд гэртээ суучих байлаа. Тийм төргүй учраас бид нэг 50 ч гэртээ сууч чадахгүй нэг бүртгэлсэн айлын үлсүүд яаж даарч үлсэж суугаа бол гэхээс тэсгэл алдаж бид гархаас орохгүй байдалд ороод игээд хамт олноороо одоо энэ манай нэгдэл ард түмний нэгдэл гэдэг маань бүх төрлийн бас байгууллагууд бүх хөдөлгөөнүүд нам хөдөлгөөн харгалцахгүйгээр ингээд бүгд нэгдсэн байгаа. Тэгээд энэ хүмүүстэйгээ ялцж байгаа ингээд ийм аян гүрнүүдэд явж байгаа. Бид одоо энэ аяныг эхлүүлэхэн зүйтэй юм а гэдэг энэ байдлыг бид нэг ард түмний нэгдлийн төр хороны хуралдаанаар бид хуралдаа шийдсэн. Ийм нэгдэл гэдэг нь бид ирд нэгдэх гэдэг зүйл байна уу? Монгол хүн бүхэн яснасаас ирдэг. Цуснасаас ирдэг. Өвөө уламжласаа дахаад өөрийнхөө ухаалагт нь байдаг зүйл. Энийг бид бүхэн сэрэх ёстой байхгүй юу? Одонгоо охин маань одоо энд хүрэлцэн ирсэн байна. Одонгоо маань ер нь бол энэ одоо бидний ирээдүй хойч үе болсон а мөн энэ одоо цар тахалтай холбоотой энэ ковид-19 гарсантай холбоотойгоор онц төглөм тогтоосон үед бас хүнд хэцүү байгаа иргэддээ тэг хоол унд хүнсийг бид нэг айлд 100 мянгаар бэлдэж байгаа хэлж байгаа. А тэрний бас тодорхой тооны айлд хүрэх борцгийг одоо өөрөө гэртээ хайрж бэлдэж тэ ингэж бас биднэрт ингээ хандви аянд бас давхар нэмэгд одоо өөрийн одоо хийсэн одоо гэрийн боо борцгоор одоо энэ хандви аянд оролцож байгаа. Бүр биднэрт зориулж бүр ингээ туслаач гэсэн бүр тийм хүсэлт хүртэл ирж исэн. Тийм учраас бид нар ингээ хоорондоо ярилцаж тохироод за ерөөсөөл гарыг ард түмнээсээ хандив цуглуулъя гэж гарсан. Яг тэгэд явж хахад хүмүүс зарим нь өста маш их сэтгэлийн урам хайрлаж исэн.
За, дуучин баднаар бүхээр эвэн нэгдлийн төлөө хамтдаа аянд нэгдэж байна. Эвэн нэгдлийн аян гэдэг ийм сайхан аянд бас намайг урайлж бас ая дугаараа та бүхэндээ мэдчлэх болсон маш их баяртай байна. Эвэн нэгдлийн төлөө хамтдаа сайн үйлсийн аянд би нэгдлээ. Эвэн нэгдлийн төлөө хамтдаа хандвэ аянд халуун сэтгэлд монголчууд та бүхнийг нэгдхийг урайлж байна. Эвэн нэгдлийн төлөө хамтдаа хандвэн аянд нэгдэг оролцож байгаа уран бүтээлчид би туйлах баяртай байна. Ингээд та бүхний ч гэсэн энэ сайн үйлсийн хандвэн аянд нэгдхийг урайлж байна. За, эвэн нэгдлийн төлөө хамтдаа аянд миний зүгээс нэгдэж байгаа да би баяртай байна. Лин зэргийн дуучин жуулган дуучин Монгол Улсын гаяа чичгчин галч мэг миний би эвэн нэгдлийн төлөө хамтдаа энэ аяныг би дэмжиж байна. Миний фэйсбүүкийн найз Ганч мэг гэдэг ч байгаа. Тэгээд тэр ихч 100 мянган төгрөг ингээд хандсан байгаа. Тэгээд маш их баярлаа гэж хэлжээ. Аха. Бүх хүний амжилт хэцүү байгаа. 100 мянган төгрөг гэдэг бол бүтэн нэг айл гарчих хүнсээ төлөв өгсөн байх гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Нэг айлын багцыг бэлтгэмгийг өгсөн байна гэсэн үг тийм. Аха. Энэ бол за одоо энэ дүрс явж дээ тийм. Энэ за энэ манай хүмүүс үү тийм ээ. Бөмбөр алтчин худалдааны төвийн улсууд одоо бас энэ танд өгч байгаа байдал харагдаж байна. Оо, нойлын цаас өгч байгаа юм. Тийм, энэ дөрөөс өгөөгүй хандив тухайн худалдаач маань юу худалдаж байна те? Тэр бүхдийг одоо энэ нөгөө динжи мянган ихч маань нөгөө нэг хоньны мах өгөө, дээрэс нь 20 мянган төгрөгийн хандив өгч байгаа дөрс маань энд гарч байгаа нөгөө төрөүний ярьж ирсэн ихч маань энэ одоо махаанга ууталж байна те? Ийм сайхан чин сэтгэлтэй улсууд одоо туйлаасаа талархаж байгаагаа бас дахин дахин дуулах ёстой. А мөн ард түмний нэгдлийн одоо ёстой миний төрүүний хилээд исэн бид судалгааны одоо баг байгуулсан. А тэр судалгааны багийг одоо хариуцж ажиллаж байгаа. А манай Батбуян байна. А энэс Улан Батар хотоос яг энэ амжилтад дуртахад бэлгэ зов заяа гэдэг гэр бүлийн хоёр манай идэвхтэй шиг болж байгаа. Энэ энэ хоёр маань 100 толгой тийм ээ. 100 мянган цаас төлөв. Одоо хуухлаад бэлдсэн 100 толгой. Нэг айд одоо нэг айд 3 ширхэг бодоод ингээд торлоод бэлдээд хайрцаглаад авчирч өглөө тий. Ямаа мундаг юм. Тэгээд энэ мэдчлэг. Тэгээд махан татчих бас одоо 200 айд өгөхөөр бас махан татчих бэлдэж өглөө. Ингээд өөртөө хийж байгаа бүтээгтүүнээсээ ингэж одоо гэр бүлэрээ тусалж байгаа ийм сайхан одоо их оромчд болсон бэлгээ зол зоо ярьтаа бол туйлаас их баярлаа. Баяр хүргээ. Инхүү сов нэтл визээ сохон байгуулж байгаа эвнэгдлийн төлөө хамтдаа сайн улсын хандвийн аянд нэгдэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд ер нь үнцэнтэй амьдралын зомдол цөмөр эвнэгдэлтэй байя. Энэ ард түмний нэгдэл том бүгдээрээ нэгдээч. Цөмөр одоо эвлэлтэн нэгдээд нэг хэсгийг хасах биштэй нийт Монголын ил хэсгийн төлөө цөмөр энэ ард түмний одоо нэгдэл гэдэг хүрээлэл цөмөр нэгэндээ тусалаад явцгаая л гэдэг үсч. Залууч үзэндээ байна. Маш их байна. Аа хэ. Тэгвэл баа юм уу? Засагчд бас нэг юм бас нэг одоо орцоо өндрүүлсэн. Нэг юм орцоо өөртөө бас олон зэрлээ тийм үгүй боё орцдог болсон. Нар түмний нэг болон мөн сов нэг телевизээс өхөн байгуулж байгаа. Энэ сайн үсэн энийг дэмжиж миний би тэнгэрхүү орцлоо. Одоо ингээд багч гисэн хэцүү байгаа хүмүүстэй энэ дэмжиж суулж байгаа та бас маш баяртай байна. Эдэг зурхэнэ сойлаха Нихимон бот нотагни Эцэгэ кэсаяхэ Эрдэг аутон Холгиймэн